Их хотын төгөл болсон The Village нүхт үү талгаа нээж та бүхэндээ үйлчлэхэд бэлэн боллоо. Европын орнуудын барилгын өвөрмөц шинжийг агуулсан сонгодог хийцтэй энэ цогцолбор нь яг л Европын жижиг тосгонд байгаа мэдрэмжийг төрүүлэх үз. 10,000 метр квадрат гаруй талбайд Монгол орныхоо үзэмж төгөлдөр үзэсгэлэнт байгаль, цэвэр тунгалаг агаарыг жилийн 4 улирлын турш мэдэрч, амжилтаар дүүрэн ажил, гэр бүлийн өдөр бүрийн аз жаргал, амралт чөлөөт цаг, мартагдашгүй тэмдэглэлт өдрүүдийнхээ салшгүй нэгэн хэсэг болгох боломжийг бүрдүүлсэн The Village нүхт бүрэн цогцолборт тавтай мөрөл. Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудлаас Улаанбаатар орох замд Богд хаан уулын хормой, байгалийн үзэсгэлэнт газар нүхтийн аманд байрлах дээд зэрэглэлийн орчны дүр төрхийг илэрхийлэн сүндэрлэн боссон юм. Их хотын хөл хөдөлгөөн, замын түгжрэл, дуу чимээнээс ангид амьдрах орчныг бүрдүүлснээс гадна цогцолборын төвд төрөл бүрийн арга хэмжээ зохиож болох үз цэцэрлэгжүүлсэн талбай, дэлхийд алдартай брэнд хувцсны төрөлдсөн дэлгүүрүүд, дээд зэрэглэлийн тав тух үйлчилгээг мэдрүүлэх ресторан, уушийн газрууд, албан байгууллагуудын тохилог офис, хурлын танхимууд, таны амьдралын алтан дурсамжийг хуваалцах хүндэтгэлийн болон хормын заалууд гэх зэрэг танд хэрэгтэй бүх ил зүйлийг бид нэг дор төвлөрүүлж чадсан билээ. The Village нүхт цогцолбор нь ерөнхий дөрвөн хэсгээс бүрдэнэ. Тансаг, дээд зэрэглэлийн орон сууц, хурим болон хүндэтгэлийн танхимууд, тайван тохилог ажлын байр, худалдаа үйлчилгээний газрууд. Хүний амьдралын үндсэн хэрэглээ болох орон байр нь ямар орчин нөхцлөөс бүрдэж байж эрхэм таны хамгаас хайртай гэр бүлийнхэнтэй хамтдаа байх аз жаргалтай амьдралын тань орон зай болох ёстой юм. Их хотын төлөвлөлт, шилжин суурьшил, хэд нэгтэршлийг бий болгон удаа замын түгжрэл, харагдах байдлыг хязгаарласан олон барилга, дуу чимээг танаас үл шалтгааллах нөхцлүүдээс үүдэл тав тухтай тайван амьдрахад тодорхой хэмжээгээр сөргөөр нөлөөлсөөр байдаг. Харин The Village нүхт цогцолборын 3 дугаар давхарт байрлах 8 айлын тансаг дээд зэрэглэлийн орон сууцнууд нь бүхий л талаараа эерэг байдлыг бүрдүүлсэн гэдгийг дуулгахад таатай байна. Хойморт нь нар өнжих талын Монгол айлын сайхныг бид мэднэ. Тэгвэл манай цогцолборыг тансаг зэрэглэлийн орон сууц нь гаднах харагдах байдал, цэвэр агаар, нарны тусгалыг өдрийн турш мэдрүүлэх цонхны байрлал зэрэг нь яг л тэр сайхан мэдрэмжийг төрүүлэх үз. Хараа тэнийлгэм байгалийн сайхныг цонхоороо өдөр бүр харах боломжийг бүрдүүлсэн юм. Харин барилгын дүр төрхийн хувьд Европын орнуудын барилгын өвөрмөц хэв шинжийг агуулсан. Үүднээсээ эхлээд л тансаг байдлыг илэрхийлсэн сонгодог хэлбэрийн зохион байгуулалттайгаараа онцлогтойгоос гадна Европын улсуудын чанарын шаардлага хангасан барилгын материалуудыг ашигласан. Цонх, шал, хобой, хаалга, хамгаалалтын систем, сантехникийн хэрэгслүүдээр тоноглогдсон. The Village нүхт цогцолборын шигтгэ болсон онцгой хэсэг бол хурим болон хүндэтгэлийн ордон юм. Дээд зэрэглэлийн тансаг байдлыг цогцлоож, ёслол хүндэтгэлийн уур амьсгалыг бүрдүүлсэн энэхүү хэсэг нь 242-оос 444 метр квадрат хүртэлх талбай бүхий 3 танхимаас бүрдэх тус бүр нь 250-аас 300 хүний багтаамжтай. Дээд зэрэглэлийн тансаг байдлыг цогцлоож, ёслол хүндэтгэлийн уур амьсгалыг бүрдүүлсэн энэхүү хэсэг нь эргэн тойрны гадаад орчид нь тайван амгалан амралтын уур амьсгалыг бүрдүүлсэн нь давуу талтай. Амьдралд тохиолдох мартагдашгүй онцгой мөчөө байгалийн сайхантай хосолсон ордонд саатан байж тэмдэглэн өнгөрүүлэх эрхэм таныг сэтгэл ханамж, тансаг мэдрэмж, сайхан дурсамжаар дүүрэн бүлэгтээ бид хүргэж таатай байх болно. Мөн төрөл бүрийн ёслолын арга хэмжээ, хүлээн авалтыг тусгайлан тохижуулсан хүндэтгэлийн танхимд жилийн турш хүлээн авч үйлчлэх болно. Ажиллах орчин гэдэг хэн бүхний хувьд амьдралын баггүй хугацааг өнгөрүүлэх нэг ёсны хоёр дахь гэр байдаг. Тааламжтай орчин, тухтай, амар тайван ажиллах нь амжилтын бас нэг дүрм. Харилцагчийн тань сэтгэл ханамж, итгэл үнэмшил, эрг сэтгэгдэл төрүүлэх чухал нөлөөлөл юм. Тиймээс хотын дуу чимээнээс хол байгалийн сайхан тав тухтай ажиллах боломжийг The Village нүхт цогцолбор та бүхэнд санал болгож байна. Хувийн зургийн студи, барилгын зураг төсөл гүйцэтгэгч, веб болон хувцас дизайнын, хуулийн, бизнесийн зөвлөх зэрэг албан байгууллагууд байрлахад нэн тохиромжтой. Мөн манай The Village нүхтийн тусгайлан товчулсан VIP хурлын танхим нь албан байгууллагуудын хурал, хөрөнгө оруулагчдын уулзалт зөвлөгөөн зэргийг зохион байгуулахад таатай орчин юм. The Village нүхт нь гэр бүл, найз нөхөдтэйгөө цагийг зугаатай өнгөрөх хамгийн зөв сонголт болж чадах юм. Байгалийн сайхан, суурин соёлын бүхий л үйлчилгээг зохицлоож чадсан нь бидний давуу тал гэдгийг анзаарсан болов уу? Амралт чөлөө цагаа The Village нүхтэд өнгөрүүлэхээр зорин ирсэн эрхэм та бүхэн урлагийн үзүүлбэрүүд болон хамтлаг дуучдын тоглолтуудыг сонирхож, тансаг зэрэглэлийн ресторанууд, coffee shop, bakery, уушийн газар, караокед саатаж, кино театр болон уран зургийн үзэсгэлэн үзэж цагийг зугаатай өнгөрүүлэх боломжтой юм. Ажил, амьдрах орчин, амралт чөлөөт цаг, үзүүр үйлчилгээ, ёслол хүндэтгэлгээд амьдралыг тань үнэ цэнтэй агшин бүрт зориулагдсан. Богдхан уулынхаа хормой нүхтийн аманд баригдсан The Village нүхтийн гүний цэнгэг ус, байгальд ээлтэй эко халаалтын систем, цахилгаан баригч машины гараж гэх зэрэг маш олон давуу талыг бүрдүүлсэн анхны цогцолбор юм. Эрхэм та бүхэн их хотын төгөл болсон The Village нүхт цогцолборт оршин суух, офис түрээслэх, үйлчилгээ эрхлэхийг хүсвэл бидэнтэй холбоо бариарай.